Монголчуудын 15 дугаар жарны цагаагчин гахай жилийн өвлийн дунд сарын шөнийн 9-нд үндэсний тусгаар тогтнолоо даяар олонд тунхаглан зарласан түүхэн үйл явдал болох 12 дугаар сарын 29-ны өдрийг үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсэн баярын өдрийг тохиолдуулан архивын ерөнхий газраас өнөөдрийн энэхүү сэргэн мандсан Монгол улс 1911-ээс 1921 он сэдвтэй архивын баримтын үзэсгэлэнг дэглэж олон нийтэд толиулахад бэлэн болоод байна. Сэргэн мандсан Монгол улс 1911-ээс 1921 он сэдвт архивын баримт гэрэл зургийн үзэсгэлэнд үндэсний төв архивын сан хөмрөгт хадгалагдаж буй 1910-ад оны үед үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө байгуулсан ялалт хийгээд анхны 5 яам бүхий засгийн газрыг байгуулсан түүхэн үннийг олон нийтэд танин мэдүүлэх, сурталчлан таниулах зорилготой архивын баримт гэрэл зургийн үзэсгэлэнд өнөөдөр нийтдээ 105 гаруй баримт, 20 гаруй зураг, үүнээс гадна хувьд хадгалагдаж байгаа зарим нэгэн түүхэн ховор гэрэл зургийн дээжийг нэгтгэн та бүхэнд танилцуулахад бэлэн болоод байна. Ингээд та бүхэнд Монгол улс сэргээн манд улсны 114 жилийн өдрийн баярын мэндийг өргөн төвшүүлж байна. Монголын төрийн гал голом үн мөнхөд бадарх болтугай баярлалаа.